Найз, Лхагвасүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж гарын таван хуруу шиг найз нараас нь гэсэн хүндэтгэл элгээснийг зориулгаар дахин залгаж байна. Сайн байна уу, энэ сайхан оройн мэндийг, энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Лхагвасүрэн мөн үү? Мөн байна. За, Лхагвасүрэндээ өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр, хорвоо ертөнцөд мэндэлсэн хосгүй дүүрэн өдөр, төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. Баярлалаа. Гэнэтийн мэдлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Алга уу. За. Эрийн түшиг, гэрийн чимэг, төрлийн язгуур, төрлийн төрийн тулгуур, эрхэмсэг монголжингоо, эрхэмсэг тансаг бүсгүй, дэлхий бүү элсэн ичигэрэн бахархах дэлгэр сайхан жаргалан болж, энэ л ертөнцид ичий хэмээх заяаг болон мандсан, энхэр ялдам охинорон гоё хэлбэр шүншигтэй цөм бурхан болж, эрхэм сайхан жаргалыг хураайлсан, өлгийн зөлөн бүү сэтгэлээс нь уянгалсан, өргөлийн цагаан сүү гараас нь цацарсан, өрх хэрийн жаргал сэтгэлээс нь гэрэлтсэн сайхан Монголын сарангоо, сайхан найз минь чамдаа энэ сайхан орчинд хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрхэм сайхан найз минь эрвэлэнг саруул сайхан эгчин жаргаж мөнгөчин бадарч дандаа харцандан гэр цацруулан инээмсэглэн бишээж яваарай. Эрхэм найз чамдаа хайртай шүү. Найзыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Чамайгаа хүндэтгэсэн гарын таван хуруу шиг сайхан найз нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай эрхэм найз нартаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Байна уу? Найзнууддаа зориулж хэлэх үг байна уу? Бичлэг болоод хадгалагдаад үлдэж байна. Маш их баярлалаа. Та дөрөвдөө хайртай шүү. За, тэгээд нэгэн сайхан дуун цацлыг найзуудаас нь танд хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Зовход минь хажууд минь л байдаг. Зөвхөн биднийг л ойлгодог. Бодлоор болдоггүй хорвоод бүлээхэн хайраар биднийг төнсөн. Бүтэлгүй бүхнийг минь зассан бүүдгэр хорвоогийн бидний гэрэл. Хамтдаа байгаа сайхан дурсамж, хажууд нь байгаа онцгой хүч, хамгаа сайртай нандин холбоо, найз минь чи миний сүдэр, биднийг таних гол түлхүүр сайхан чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Найзын тухай шүлэг үеийн галгатал чим нэвтрүүлэнд бодогддог шүү. Насан туршдаа зовлон жаргалаа хуваалцах нанзан холбоосоор холбогдсон бид найзууд эргээд дурсахад сэтгэл догдолдог, инээгээд ярихад нүдэнд харагддаг дүүлянтай шүүгэнтэй миний найзууд дуу шиг хөглөгдөж шүлэг шиг уянгалж дүүр нисэх цагтаа дандаа дурсаж яваарай. Нөхөрлөл хувцсны ганган өнгөний гоё царайны сайхан түш нөхөрлөл сэтгэлийн сайхан найзаа гэдэг нь энэ гүнд байдаг юм. Найзынхаа аль дэргэд амар амгалан мэдэрч найзын тухай шүлэг уянгалахад хамгийн түрүүнд чи л бодогддог. Насан туршдаа зовлон жаргалаа хуваалцах нандин холбоосоор холбогдсон найзуудаас нь чамдаа нартад мэндэлсэн нандин баярт өдрийн мэнд төргий. Амьдралд наз жаргал, эрүүл энхийн хуруугийн дэлгэрэх бүхнийг дээдлэн өрөөе. Хайртай шүү. За, чиргэл эвлэрүүд ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл дээр өнхөлсөй дурсамж дүүрэн сайхан баярлаарай, баяртай. Их баярлалаа. Баярлалаа. За, сэтгэлийн сайхан мэдлэгийг эрхэмлэн зориулсан найзууд нь нандин холбоосоор холбогдсон эрхэм бахархлууд нарт ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье. Өтөл буурал болтлон биесэн дүшин нөхөрлөн жаргаж явах болтугай.